Hey. За. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө Facebook Live-ийг хийдүүлээ эхэлчихье. Тэгээд өнөөдрийнхөө сэдвийг манай өнөр үтсэн. Өнөөдрийн сэдв нь болохоор бизнесээ хэрхэн шинжлэх аргаа мэдэх үү гэдэг сэдвээр. Ерөнхийдөө яа харахгүй бизнесийн хөтөлбөр одоо явагдаж байгаа учраас бид нэдүүлээ. Жохон бизнесийн сэдв яриадах тийм ээ. Аа тэгээ ялангуяа энэ сэдвийг яагаад ярьж байна гэхэлэр бид нар чи ингээд ааш манай монголчууд чи ерөөсөө яг өөрсдөрөө сэтгэж чадахгүй Монголынхаа одоо ертөнцид оюуны сэтгэл, оюуны хоосрол гэдэг юм чинь бидний бизнесийг одоо бизнес гэдэг нь чиний яг өөрийн чинь өөрөө байлгаж чадахгүй нэг сонирн байлгаад байгаа шүү дээ тий. Тэгээд энэ асуудал Монголын хамгийн хурц асуудал болоод байгаа байхгүй. Тэгэхээр одоо Монголын зах зээлд Монгол түнхээр хэрэгцээтэй юмнууд байгаад тахта бид нар дандаа бие биенээгээ дуурайж бизнес хийдэг, амжилт олохгүй нэг тийм хуулбар юм хийгээл нэг юм адилхан адилхан юмнуудыг тий бүгднгийн нэг айгүй зовж мөнгө олоод байгаа байхгүй. Тэгэд бид нар чи ядуу амьдраад байж шүү. Тэгэхээр чи хуулбар юм хийж байгаа тохиолдолд чамтай адилхан зөндөө олон өрсөлдөгч байгаа. Чамтай адилхан зөндөө олон хүмүүс Монголын зах зээлд амархан амархан аргаар мөнгө олох гэж хичээгээл унаад байна. Тэгээ чи заавал тэгж явах албагүй байхгүй. Тэгэхээр өнөөдрийн одоо ярьж байгаа лайв маань яг энэ сэдвтэй холбоотой. Тэгэхээр бизнесээ хэрхэн шинжлэх аргаа олоход ч зөвлөд бид нар энэ ярьж байгаа. Тэгээ ялангуяа бизнесээ шинжлэх одоо жишээлбэл бид нар бизнес хийхэд чадварыг бизнес хийхээс сэтгэлгээ хөгжүүлнэ гэдэг нь чи заавал ихтэй сургууль сураад ч юм уу те бизнесийн боловсрал эзэмш хамгийн гол нь яг практик Монголынхаа хөрсөн дээрээ чи өөрийнхөө мэддэг чаддаг бүх юм чинь хувьсаж яг чиний онцлогийг шингээсэн тэр сэтгэхүгээр бизнес чинь ажиллах хэрэгтэй байгаа байхгүй. Гэтэл бид нар тэгж чадахугаас болоод чи тэр зөвхөн энэ асуудал дээр төвөрдгөөсөө болоод зөвхөн энэ асуудлаас болоод Монголын нийгэм дээр Монгол маань хөгжихгүй байгаа даа. Монгол улс маань хөгжихгүй байгаа даа. Чич хөгжихгүй байгаа даа. Чич мөнгөхгүй байгаа даа. Чич нэг хитгэн төргөн санаа зовоод нэг юм сонин хаяа нэг мөнгө олохлээр баярлал тэгэл үрэл үрэл хайждаг ажил амьдрал чинь их тийм гоё авиатаа гэдэг юм те гоё төвшөндөө хурж хөгжиж чадахгүй байгаа байхгүй тийм учраас энэ сэдвийг би ярих гэж бодсон. За чамд ямар шухам байна те. Тэгээд л энэ сэдв дээр юу гэх юм би танараас нэг хит хитэн гоё гоё асуулт оруулж ирсэн хүмүүстээ би баярлаа гэлчээ. Тэг ганц нэг хүмүүсээс асуулт орж ирсэн байсан би тэр асуултанд хариулна заая. За хэр явж гин. За сайн уу? Сайн уу? Сайн уу? Хүмүүсээ. Окей. Яа баярлаа. Баярлаа. За тэгэхэд бизнесийн шинжлэх гэдэг сэтгэлгээг бид нар харахын тулд юм байна. Number 1 бид нар өөрсдөө сэтгэж сурах хэрэгтэй. Мөнгөний сэтгэлгээ чи одоо юу гэдэг зүв болж байна. Чам тохирч байна уу юу? Чиний нөхцөлд ямар байна? Хүн болгонтай адилхан биш шүү дээ. Чиний нөхцөл, чиний гэр бүлийн асуудал бидний хамгийн том асуудал. Юу вэ? Би хин бэ гэдгийг тодорхой мэдэхгүй. Би өөрийгөө олох гэж байна. Би өөрийгөө би жирийнл нэг хүн учраас тэ. Би нэг онцгой юм биш аа. Нэг юм чадахгүй юм чинь. Би нэг мэдэхгүй юм чинь гэж бодоод байдаг. Одоо төвшөндөө байдаг хүн бизнесээр гарахлаараа ерөөсөө нэг тийм олигтой юм хийж чаддаггүй байхгүй нэг улцгар бизнестэй байгаад байдгийн. Тэгээд тэр асуудлыг хідүүлээ давж гарах нь амар чухал хэрэгтэй байгаа. Тэр нь юу нэгтлэр анхнаасаа би чамайг чи хий юм бэ гэдгийг үнэн зөвөр тодорхойлоод чи өөрийнхөө авяас дээр тулгуурлаа чи өөрийг зөв ойлгодог чи өөрийнхөө хүсэл мөрөөдлийг таньдаг өөрийнхөө зорилгыг бусдаас юугаараа онцгой юм бэ гэдгийг мэдхээс ахуулаад энэ сэтгэлгээ чинь гарч ирэх гээд байгаа. Тэр чинь зөвөр нэг санамсаргүй юмас гарахгүй байхгүй. Тэгэх ихэнх тохиолдолд бид нар яадаг вэ гэхээр тэрийгэ хитрхи ингээд дарж боосоргаад нэг хязгаарлагдсараад хүн болгоны хэлж байгаа үгэнд нь бариулж хүн болгонд тааруулаад яг өөрийнхөө хүслээр явж чадахгүй нэг үчирхийлэлд орчиход байгаа шүү дээ. Бид нэр сэтгэл санаагаараа дандаа амтын үн дарамтлуулаад янз янзаар хилүүсэргаад өөрөөрөө байж чадхаа олчихсан хүмүүс маань бизнес гаргахлаар ерөөсөө нэг юм хайрцаг дотор сэтгэдэг байхгүй. Тэгэл энэ ингээд хилчүүл яах вэ? Энэ хүмүүс юу гэх болов? Ингүүл яах вэ? Хитэн төгрөг олчих болов? Яачих болов гэл нэг өөрөөс нь нэг шилтгаалтаа шилтгаалцсан хүчтэй юм байхгүй арга боломж нь ерөөсөө хөгжөөгүй. Өөрөө л хин нэг хүн чамд нэг юм гоё юм хэлээд гоёгээ хилчүүлчих болно гэж бодоод чи өөртөө итгэж итгэлч амар доогуур байгаад байгаа хүн бизнесийн зах зээл дээр гарч ирэхлээрээ
нэг яах вэ бүдгчхүүл ингэчхүүл үгээд ингэ ийш тишиг ороод жүжиг тоглоод яваад байгаа юм шиг. Тэг хийсэн юм а эргэж буцаал болиулаал бухаал өөрөө өөрийнхөө ярьж исэн яриагаа болиулаал тий. Өөртөөгөө өөртөө нэг тууштай байж чадахгүй өөрийнхөө одоо үзэл бодлыг өөр үзэл бодлоор устгаал үүсгээл тий нэг юм сонирн байгаад идэв штэ тий. Тэгэхээр өө тэгвэл тийм ингл юм гээл нэг л их төгсөлдөр юм хийжээш дараа нэг юм болох гэдэг юм шиг эсвэл нэг л их учраа болохгүй яваад байгаа юм шиг мөртлөнгөөс нэг л их сөрхий мэдээд идэг амар их сөрхий мэдээд байна. Тэгсэн мөртлөнгөөс ингээл жижиг яг тэр мэдээд байгаа юмнууд нь ингээл хоорондоо зөрчилдөөнтэй ингээл тэгчүүл тэгчээ штэ ингл ингэчээ штэ гээл ингээл яг хөрсөнд буулгах гэхэлэр мэдлэгийн чинь цар хүрээ хөрөхгүй одоо яг гүн төвшингийн мэдлэг байхгүй гүн төвшингийн чадвар байхгүй нэг юм уулцгар ерөхийл юм яриа том юм яриа даа мөртлөнгөөсөө бид нар яг нарийн юм өөрөөс нь асуугаад өөрийнхөө хариултыг олж чадахгүй байгаа байхгүй маш олон тохиолдолд бид нар яг энэ сэтгэлгээ бид нарыг шинэлэг байдлыг алгаад байгаа. Монголын нийгэмд үнэхээр зөөр хөнгөн харахад амархан юм шиг боловч яг үндэ Монголын нийгмийг ч одоо устгаж байгаа Монголын амьдралыг аз жаргалыг одоо чиний өнөөдрийн одоо юу гэдэг мөнгөтэй байх уу баян тансаг амьдрах уу таатай амьдрал байх үр өгтэй аз жаргалтай гэр бүл чинь та мөнгөөр дутагдахгүй чөлөөтэй амьдрах уу гэдгийн хариулт зөвхөн энэ асуултын дотор бас байгаа даа байхгүй. Тэгэхээр айгүй амар юу байгаа даа шүү дээ тий. Тэгэхээр баярлалаа. Yes. Миний хөөрхөн багш ине. Оо за за. Sure ska за баярлалаа. А юу яж байгаа love дараа энийг үзэж байгаа хүмүүс love дараа лайк дараарай за ёо. Шэйрлээд аваарай за. За тэгээд я та нартаа энэ үзэж байгаа хүмүүстэй зориулаад нэг яг нэг энэ асуултыг бид нэр дотроо яг бодох хэрэгтэй. Би хин юм бэ? Би яагаад бизнес хийх ёстой? Бизнес хийх гэж байгаа шалтгаан чинь аюуж хол байх хэрэгтэй байна. Аа тэгээд бизнес хийж байгаа онцлог чиний онцлогтой шууд уялдаа холбоотой байх хэрэгтэй. Чи чиний өөрийн чи сэтгэл зүй, чиний өөрийн чи сэтгэлгээ бизнесийн чинь юмтай шууд хамаарльтай чи болон чиний бизнес хоорондоо уялдаатай багхгүй хоёр тустай гэхдээ уялдаатай чи ямар вэ бизнес чинь тэгж л явна чи юу гэж сэтгэж байна чи юу гэж бодож байна чамаас шалтгаалаа бизнес чинь нэг бол хөгжин нэг бол сүнэн нэг бол дампуурлд орно тэгэхээр чиний өөрийн чинь онцлог сэтгэлгээ байхгүй байх үед бид нар дандаа нэг юм баригдмал шин чанар руу ороод ингээд нэг юм тэ юм болохгүй хахад бид нар харанхуу хараад идэг штэ тэ одоо юу гэдэг бизнес чи амжилтгүй байж байгаа шалтгаан чамаас ихгүй бизнес чинь мөнгөгүй байж байгаа юм чинь чамаас ихгүй чи бизнес чи шинэлэг биш бизнес чи удирдлын шин чанартай нэг ороод өсөөл гайгүй явж ясна уучаад байгаа штэ тэр чин бүх юм чамаас тэрнээсээш Монголын нийгэмдээ ч биш Монголын зах зээл муу байгаа ч биш чи сэтгэж чадахгүй байгаа байхгүй чиний хийж байгаа бизнес өв бус хүмүүс ингэж байгаа юм чи өөр юм боломж байхгүй штэ гэл сэтгэж чадахгүй шинэлэг сэтгэж чадахгүй байгаад байгаа учраас өнөөдөр чиний бизнес асуудалтай байгаа байхгүй Тэгэхээр энэ сэтгэлгээг хаанаас гаргад юм бэ? Энэ сэтгэлгээ яаж хөгжүүлд юм бэ гэдэг асуулт руугаа орохын тулд би энийг яриад байгаа. Бид чиний өргөн одоо бизнесийн орон зайд байж байгаа ойлголт мэдлэгийг одоо сайжруулах хэрэгтэй байхгүй юу? Чиний онлын ойлголтыг сайжруулах хэрэгтэй байгаа. А тэгээд тэр онлд төр тулгуурласан чиний сэтгэлгээ чинь өөрийнхөө нөхцөл дээр бодоод олж байгаа сэтгэлгээ маш чухал байгаа. Тэм учраас бид нар миний бизнес гэдэг хөтөлбөрийг явуулдаг байхгүй. Онлайн мэдлэг чинь яагаад чамд аягүй чухал юм гэхээр ихэнх хүмүүс ингэдэг. Онл би бизнес мэдэхгүй юм чинь гэж бодоод бизнесийн одоо ийм юм тим байдаг, ийм байдаг гэх ингээд бодцсон байгаа даа учраас бизнеси чинь ойлголт муу байгаа учраас буруу зөвөө мэддэггүй бизнес дээр өө ингэж яаж болохгүй тэгвэл ингэч нэ гэдэг ингээд муухар хар аргаар хийгээд байдаг шээ тий. Тэгэхээр онл одоо бизнесийн ойлголт онл чинь чухал байхгүй. Тэрийг тэр чинь харин гэхдээ чамд ойлгогдохгүй зүгээр нэг амар мундаг ихтэй сургуулийн доктор мастер зааж байгаа юм шиг төвшөнд нь хөрөгчүүл чи ойлгохоо илчин хэтэрхийх бизнесийн онл яригадад байвал чи одоо би ердийн хүмүүс бид нар бүгдээр л амьдрал дээр үж байгаа аау дэйжүүд амьдралын зүгээр практик ертөнцид амьдарч байгаа шүү дээ гэтэл бид нар маркетинг гэдэг үгийг сонсоод яна маркетинг гэхлээр амар олон тим юм хэлдэг юм байна одоо яна энийг л маркетинг гэдэг юм а яаж хийхээ мэдэхгүй маркетинг гэдэг юмыг буруу ойлгосон юм уу би мөнгөгүй юм чи маркетинг хийж чадахгүй мөнгөтэй байж ээж бизнес хийдэг дэмждэг тэгдэг гэдгээ бодоод яваад байгаа бизнесүүд яадаг вэ гэхлээр одоо маркетинг гэдэг юмыг буруу ойлгосноосоо болоод онлайнх нь мэдэхгүй байгаа байхгүй тийм учраас бизнесээ хичнээн сайн бараа бүтээгдэхүүн юмыг одоо гэрээрээ үйлдвэрлэл хийгээд янз янз юм ойдаг хийдэг байж болно. Тэгтэл тэр маркетинг хийж чадах сэтгэлгээ, шинэлэг сэтгэлийн байхгүй учраас
тэрийг буруу ойлгоцсоноос байхгүй, бизнесгийн бодлоор айгүй том лаг сүртэй юм бодоолс та амар мундаг мундаг хүмүүс л бизнес хийдэг, би бол мундаг биш би муу гэж бодож байгаа хооронд бол бид нар онлайнхаа мэдлэгийг дутуугаасаа болоод бизнесийг хийж чадахгүй байна. А тийм учраас бид нар хөтөлбөр дотор янз янз зүгээр бизнесийн хүмүүсийн буруу ойлгодог маш олон юмнуудыг зөв болгоод ойлгуулад маш энгийн аргаар чамд ойлгуулад явдаг учраас манай онлайн дасгалжуулалтын хөтөлбөр чамаг яг амьдаар тэр одоо юу гэдэг нь модулуудаа одоо модул дотор байж байгаа онлууд аягүй сайн ойлгоод өөрийнхөө нөхцөлд хуургаж сургах тэр чаленж руу оруулж байгаа байхгүй. Тэгээ бас нэг юм байдаг, бид нар онлайн мэдсэнийхаа дараа бид нар дасгал өгдөө. Ихэнх чи ихтэй сургуулийн одоо юу гэдэг нь Харвардд сурлаа гэж үү. Тэгэхлээр чам чи бизнес хийж чад сурахгүй гэсэн үг байхгүй. Яг эсрэг утгаараа ерөнхийдөө бизнесийн онл мэдээддэг. Аа за энийг тэгдэм бэр ингэдэм бэр гэд бизнес янз янз юм практик одоо кейс стади үзээд байгаа ч гэсэн яг чи өнөөдөр гараад өөрийнхөө бизнес дээр асуултыг хариулахгүй байхгүй. Ихэнх тохиолдолд аа за энийг ингэж хийх ёстой байх гэдэг зарчмыг нь л үздэг болохоос шиг яг үнэндээ чиний бизнес дээр яаж ашиглах вэ гэдэг асуултын хариултыг өгөхгүй байгаа. Тэгэхээр бидний одоо Монголд нөгөө нэг бид нар хайрцаг сэтгэхэд байгаа асуудал нэг байхгүй. 3-4 настай 2-3 одоо чи түүхийн хичээл байж болно. Монгол хэлний хичээлтэй уран цохиол байж болно. Ямар ч хичээлийг нэг текст уншичаад чи үргэлжлүүлээд хариултаа өөрийнхөө бодлоор хариулах хэрэгтэй байдаг тий. Тэгтэл маш олон тохиолдолд хариулт нь тэр текстний яг ийм болол зөв хариулт, ийм болол буруу хариулт гэдэг байдлаар багшч нь шалгаад байдаг. Гэтэл яг үндэ тийм байхгүй байхгүй. Чиний зөв үү буруу юу гэдэг хариулт чиний өөрийн чинь бизнесийн тест байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар үе шатлал манай энэ хөтөлбөрийг зориудаар би тэгж бэлтгэсэн. Би өөрөө амжилтанд хүрсэн, би өөрийнхөө сэтгэхүйд хэрэг болсон дасгалуудаа оруулаад чи би өөрөө дизайныг гаргацсан учраас яаж яана гэхээр яг чиний нөхцөл чи яаж энийг буулгаж өгөх зүгээрээ гэхээр зөв буруу хариулт нь яг чиний өөрийн чи үгээр чиний өөрийн чи бизнес сэтгэлгээ хаана болохгүй нь хаана болоод байна гэдэг хариултыг олж авах зориулагдсан учраас чи дасгал ажиллах үед яг жинхэнэ шинэлэг сэтгэлгээ чи энэ дээр гарах гэдэг байхгүй. Яг чиний нөхцөл дээр нэрээ би энийг ингэж хийх юм ба штэ. Онлайн ойлгоцныхаа дараа чи практик гэдэг юм нөхцөл байдалтай тааруулсан өөрийнхөө нөхд бизнес тохирсон хариултыг олж аваад хариулах нь маш чухал хэсэг байхгүй. Чиний амжилтын асар чухал хэсэг. Тийм учраас одоо бизнес дээр яаж яна гэхэлэр бусдыг хуулахгүйгээр чи өөрөө сэтгэж чаддаг хүн бизнесийг зөв авч яваад байгаа байхгүй. Тэгэхээр надад энэ боломжууд байгаа юм байна гэдгийг хүн хүлээн зөвшөөрч мэдхгүй байж ах үедээ онлоо мэдхгүй байж байгаа тэрийг илэрхийлээд ингэж хийвэл болох юм байна гэдэг юмнуудаа бүрэн харахгүй байж байгаа хүн зөвхөн өөртөө тулгарсан хамгийн ойрхон байгаа хүн болгоны хийж байгаа ганц хоёр аргуудыг хэрэгэлдэг. Тэгээд тэр байдал чинь мухардаа дэрэнгүүт нөр гацаад явчихдаг. Тэгээл тэр нь тийм байгаа чинь тэрийг өвлө үлрэл болоод хүмүүс тоохойлц хүмүүс яагаад ирэхгүй болчлоо хүмүүс манаа ямиг худалдаж яагаад авахгүй байна. Тэгэхээр бид нар маркетинг хийгээгүй байгаа байхгүй. Борлуулалтынхаа дөрвтэй ажлуудыг хийгээгүй гэж хүмүүс худалдаж авахгүй нөө өвөл болсон учраас зун болсон учраас тэр зах хаагдсан учраас ийм юм болохгүй болсон учраас гэдэг тайлбартай байж байгаа хүмүүс чинь яг үндэ өөртөө тохирох би энийг хийж амжихгүй байгаа учраас чамаас өөрөөс чинь шалтгаалж байгаа юм биш зах зээлээс юм шалтгаалаад байгаа юм шиг тайлбар өгөөд явчихлаэр бид нар одоо юу гэдэг бизнес чинь уналтанд ороод байгаа. Чи өөрөө сэтгэж чадахгүй байгаа байхгүй. Чамаас чи хэрвээ маркетингаа сайжруулаад борлуулалтаа өсгөж болохоор энийг бид нар хийж чадахгүй хайчаад тэг маркетингаа буруутаа явуулчлаа гэхэд чи мэдэхгүй байхгүй тий чиний хариулт чинь чамаас байх ёстой гэтэл бид нар асуулт хариултуудыг би энэ шалтгаанд чи бүгднийг өгөөд сайжруулаад ингэж хийж болно гэдэг үүш та б ц д гэх бүх алхмуудыг өгчөөд хахад бид нар сэтгэж чадахгүй яана одоо энэ ч мэдэхгүй ш надад юм бизнес байхгүй ш би нэг ойлгохгүй ш яана энийг яах юм бэ гэд ингэ яваад байдаг тий наа за ингэх юм бэ эсвэл нэг бол ойлгочиход байгаа мөртлөнгөөс ямар ч ингээд практик юу байхгүй ингээд унаад байгаа байхгүй тийм учраас бид нар энэ дээр аягүй их утга учир үг сайжруулах хэрэгтэй байна тийм учраас би та нарыг өнөөдөр манай хөтөлбөр одоо ингээд юу яж байгаа штэ миний бизнес хөтөлбөрт орж амжаагүй хүмүүс байгаа бол бүртгүүлээд ороод ирээрэй гэд хэлчихье тийм ээ яа энэ яриа юу яж гэнэ тэгэх наалдж гэнэ чамд тий за нэг зарим нэг хүмүүсээс мана өнөрөө аягүй гоё түрүүн асуулт асуугаа тавьчихсан юмсэн өнөөдөр лайваар ямар асуулт юу хариулах вэ гэд асуужсэн тий энэ дэр бизнесийн холбоотой хэд хэдэн асуултуудыг байж байгаа хариулаа хариулаад өгч өгье заа
За Батмөх буйна ингэж асуусан байна. Мөнгө хангалттай олдогч яг хэрэгтэй зүйлдээ хөрөнгө оруулах зориг гарахгүй зөв гаргаж чадахгүй байна. Яагаад гэдгийг олох гэд хичээгээд байна. Зангилаа нь юу байдгийм болдоо багшаа гинэ. За Батмөх буйна айгүй гой асуулт асуусан мэн тий. Бизнесийн бас л яг мөнгөн дээр тулсан сэтгэлгээ, шинжлэх сэтгэлгээний асуудал байгаа байхгүй. Мөнгө одоо бид нар хангалттай оллоо гэд эргүүлээ бид нар зөв зарцуулж чадахгүй бол чи эргүүлээ үргэлжлүүлээ бизнес чи эргэлдэхгүй байгаа байхгүй бид нар яадаг вэ гэхлээр дандаа хөрөнгө оруулалт гэдгийг айгүй томоор бодоод байдаг хөрөнгө оруулалт гэдгийг би мөнгө чи ороод ирчлээ үргэлжлүүлээ зарцуулах л боддог мөнгө бол зарцуулагдах ёстой л гэж боддог болохоос ш хөрөнгө оруулалт бол зүгээр баячуудын хийдэг одоо юм гэж бодоод байдаг тий а тэгэхээр яадаг вэ гэхлээр хөрөнгө оруулалт болоод тэгэхээр за за би тэгээд нэж юу гэдгийг энийг одоо энэ тэгэл үрээл дуусгах хэрэгтэй гэдэг ч юм уу ингээл ийм нэг айгүй ядуу сэтгэлгээгээр одоо гарахгүй тэгэхээр мөнгө олчоод эргүүлээ хөрөнгө оруулалтынхаа талаар бид нэр судлахын тулд би хүмүүсийг ихвчлэн мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр дээр ор гэд мөнгөтэйгээ харьцаж сураад мөнгө чи яагаад явж байгаа юм бэ яагаад чиний мөнгө чи үргэлдээд байгаа юм дэмий зарцуулагдаад байгаа юм одоо юм болгож чадахгүй байгаа даа гэдэг маш их юм шалтгаан чамаас өөрөөс ч юм гэдэг байхгүй чиний дотор болоод байгаа маш олон зөрчилдөөн чинь чамаг зарим нэгэн хөрөнгө оруулалтын прожектыг хийх үү хийхгүй юу алт минь мөнгийг өсгөх үү өсгөхгүй юу мөнгөө алдах уу зарцуулах уу гэдэг бүх юм дээр чинь нөлөөлөлтэй байдаг Тэгэхээр бизнес хийж байгаа ч гэсэн энэ хүн чинь яадаг вэ гэхээр мөнгө олдсон мөртлөнгөөсөө олоод байгаа мөртлөнгөөсөө зарцуулаад байдаг. Яг нэг толгойгүй морь үнсэн толгойгүй мшив шиг бид нэр зарцуулаад байдаг шүү дээ. Тэгээ явж байгаа хүн ерөөсөө өсөлт өгдөггүй. Хаана цэгэлтэд байгаагаа мэдэхгүй ингээ харлагаа явчихдаг байхгүй. Тийм учраас маш олон тохиолдолд хөрөнгө оруулалтын талын одоо яаж зохицуулахаа мэдэхгүй байх гэдэг. Тэгэхээр би бүр эхнээсээ те яг одоо юу гэдэг бас мөнгө хөрөнгөний оо санхүүгийн системтэй болох ялангуяа бизнестэй жишээлбэл бизнес чинь орлого олчлоо гэхэд санхүүгийн айгүй зөв системтэй байж ээж бизнес чинь өсөх ёстой байхгүй тэгтэл маш олон тохиолдолд мөнгө олчлоо гэхэд тэрийг нүдэн ханаа цацж байгаа юм шиг бид нар яаралтай гэсэн үг нь л зориулаад цацаад байдаг тэгтэл тэр маань эргүүлээд танаа бизнест эргүүлээд зөв хөрөнгө оруулалт болж чадахгүй олох үедээ айгүй өндөр олчдаг тэгээд тэр мөнгөө буруу юм зарцуулаад дуусчдаг тэгэхээр бизнес маань өсөж чадахгүй ингээд жил ирэх болгонд ингээд хүндрэлтэй байх хэрэгтэй байгаа байхгүй. Жохон дараагийн инвестментээ, дараагийн тимтийн төрлийн ямыг ингээд хөгжүүлээ болгоё гэхээр бид нар ерөөсөө тэрийг зөв газраа оруулах чадахгүй байгаа. За маш олон тохиолдолд зөргөтэйгээр хөрөнгө оруулах гэж боддгийн нөө энэ бол тийм биш. Зөргөтэйгээр хүмүүс одоо жишээл зөргөтэйгээр хөрөнгө оруулах чадахгүй байх гэж асууж штеп. Яагаад зөрг чамд шаардлагатай байна гэхээр чи юу хийж байгаагаа мэдэхгүй байгаа байхгүй. Харанхуугаар хөрөнгө оруулж байгаа хүн мөнгө алдаад дуустдаг. Тэгэхээр харанхуугаар биш мэдлэгээ боловсрол хөгжүүл. Тухайн юм айгүй сайн мэддэг тэр чин зориг биш байхгүй. Зүгээр мэдж байгаа юмдаа зориулаад хөрөнгө оруулах хэрэгтэй байдаг. Нэгдүгээр тэрийг хийхин тулд мэдлэгээ өсгөхийн тулд өөртөө хөрөнгө оруулах хэрэгтэй байдаг. Юмаа сайн мэдж байгаа, өөртөө ихтэй өөрийнхөө юу хийж байгааг мэдж байгаа зориглог чи айгүй тодорхой төлөвлөгөөтэй байж байгаа юм чинь хөрөнгө оруулалтаа амжилттай болгодог байхгүй. Хөрөнгө оруулалт чинь зүгээр асаад явчихгүй шүү дээ. Тэгэхээр Тэр төлөвлөгөө маань ямар учиртай юутай яаж үр дүн гаргах вэ гэдэг бүхэл бүтэн төлөвлөгөөгөө бүрэн хараад бизнес маань бүрэн цогцтойгоор ингээд үе шаттайгаар биш болвол чиний оруулсан мөнгө чинь зүгээр зоригтойгоор хөрөнгө оруулалт гэж чи бодож байгаа ч гэсэн яг үнэхээр тэр мөнгө чинь алдагдaltaй болох гэдэг. Тэгэхээр маш олон тохиолдолд хүмүүс мөнгөөр хөрөнгө оруулалт хийдэг гэж бодоод байдаг. Яг үүндээ чиний тарих, чиний оюун ухаан чи тэр юм чинь эрсдлийг нь буурдуулдаг байхгүй. Тэгэхээр чиний тархич нь чи одоо өөрийгөө хөгжүүлэхэд мөнгө зориулдгүй. Одоо жишээл гайгүй орлоготой байж байгаа мөртлөнгөөсөө бид нэр өөртөө мөнгө зориулдгүй. Чиний толгой чинь толгой чинь юм тархич нь сэтгэж чадахгүй болвол бизнес руу бизнес чи хит 1000 одоо айгүй азтай айгүй атайхан орлого олоод нэг цаг үн тараад гайгүй байжсэн ч гэсэн тэрнээс үлдчихэж байгаа юмнууд нь эргүүлээд чиний тархинд чиний одоо дараагийн бизнес руугаа ч юм уу хөгжүүлэх төвшөндөө хөрөнгө оруулалт нь хийгдэх хэрэгтэй байхгүй. Тэгтэл тэрийгэ хийх төвшөндөө бид нар цаг алдахгүйгээр тэр мөнгийг зөв хөрөнгө оруулалт хийгээгүй болвол бид нар унтчаад. Тэгэхээр хөрөнгө оруулалтын бизнесийн гэдэг юм өсгөх хамгийн том хамгийн сайн хөрөнгө оруулалт юу гэдэг вэ? Хүн чиний тарих байдаг, чиний оюун ухаан байдаг. Бизнесийн хамгийн том хөрөнгө оруулалт нь хүндээ оруулж байгаа хөрөнгө оруулалт гэдэг. Тэр зүгээр юм худалдаж аваач ч юм уу, техник юм, машины төхөөрөмжтний асуудал ерөөсөө биш байдаг. Мэдлэгийн хөрөнгө оруулалт хамгийн өндөр үнэтэй хөрөнгө оруулалт гэдэг. Одоо жишээлбэл би гайгүй болоод ингэ явахлаар бид нар дандаа байнгын одоо жишээл мундаг мундаг ментруу дасгалжуулагч нартай байнга ажилладаг. Би энэ жил гэхэд одоо нэг саятан залуугийн
одоо бизнесүүдийг тедэн саяар гээд өсөгдөг залуутай одоо санхүүгийн систем боловсруулдаг энтерпренеруудыг тэ эмхтэй энтерпренеруудыг санхүүгийн системээ сайжруулах төвшөнд нь ажилладаг financial coachтэй би ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүнтэй ажиллахаар ингээд яриад явжаа. Тэгээд одоо за ийм юм юугаар яхаа мэн тэр хүн надаа personally миний бүх санхүүгийн стратегийг шинжилж өгнө. Хөрөнгө оруулалтын стратегийг шинжилж өгнө. Тэрний гарах процентын нөлөөллийг хувьсгаж өгнө. Тэгээ тэр аргачлалуудыг одоо сайтангууд яаж хийдгийм бэ? Тэр бунтангууд яаж хийдгийм бэ? Тэр хэв маяг стандартыг технологийн төвшөнд хөгжүүлэлт хийх юм ярьж байгаа байхгүй. Тэгэхээр би яаж юм гэхэлэр тэр хүний дасгалжуулагчтайгаа тулж ажиллаад яг одоо надад тохирсон системийг гаргаж ирэхэд тийм үр дүн гаргаж ирэхэд нөлөөтэй юмыг бид нэр хамтдаа хийгээд байгаад байгаа байхгүй. Тэргүүр асар том ялгаатай тийм. За тэр маш юутай. Тэгэхээр би чамд одоо энэ Батмөх Буйнагийн хариултан дээр юу нэхэлэр мөнгө олох үедээ тэрийг хөрөнгө оруулалтаа бодохта number 1 өөрийнхөө оюун ухаан тарих одоо өөрийнхөө мэдлэг тэр хийх гээд байгаа хөрөнгө оруулалтын талаар судалгаа тэрэнд хэрэгцээтэй шаардлагатай гэсэн зүйлдээ зориулаад нэмэлт хөгжүүлэлт хийх юмдаа зориулаараа гэдэл чи тээ. А ихэвч тохиолдолд оо ийм нэг бид нар материалыг аягүй хардаг байхгүй хөрөнгө оруулалт мөнгө авчихлаар материалыг юм худалдаж аваад болчдгийн болов гэж бодоод байдаг. Гэтэл яг үндэ чиний оюун ухаан гэдэг чи хамгийн том хөрөнгө оруулалт. Тэрэндээ зориулаад мөнгө зориулдгүй гэж бид нэр өө машин авъя, тийм авъя ч гэдэг юм уу. Бараа материал цуглуулах мөнгө гэж хараад байдаг нь өө. Эднэр чинь бараа материалыг бол ашигтай бараа авах уу, ашиггүй бараа авах уу, энэ бараг хідэн саяар үржүүлж хийх ёстой вэ, хідэн тоогоор авбал зөв билээ, буруу билээ гэдэг сэтгэдэг юм чинь толгой ч юм байхгүй. Бид нэр толгоёо гаргуунд нь хайчаад толгой ч юм бараг юу сэтгэж чадахгүй ядарсан мөнгө бодсооргаад стрессэн толгойтой байж ээж бид нэг толгоогоо биш мөнгөөр мөнгө хийх гээд байгаа байхгүй энэ чинь яг жинхэнэ манай монголчуудын хамгийн ядуу сэтгэлгээ. Тийм учраас хөрөнгө оруулалтыг сурахын тулд өөрийнхөө тархийг хөгжүүл, өөрийнхөө бизнесийн боловсролыг хөгжүүл, өөрийнхөө хөрөнгө оруулалтын боловсролыг хөгжүүл, өөрийнхөө мөнгөтэй харьцдаг чадварыг хөгжүүл. Би бол яг тэгдэг. Тийм учраас би хэрвээ би одоо сайтан тэр бомтон болыг бол сайтан тэр бомтонгуудтай ажилладаг, коучтай ажилладаг байхгүй. Тэднэрийн тэр хүнтэй ажиллаж яаж ганцаарч гэсэн яг өөрийнхөө бизнесийн нөхцөл байдал тохирсон зөвлөгөөнүүдийг авч яаж стратеги технологийн хувьд шинжилгээ хийж яаж хөрөнгө оруулалт хийнэ. Тэгэхээр би мэдээж мөнгө төлнө. Харин тэр мөнгө маань эргүүлээд надад илүү их хэмжээний мөнгийг одоо эргэлдүүлэх тэр систем сайжруулалтыг олоход гойгой санаанууд өгөх гээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр өнцгөөс нь би хариулчих тээ. Бас нэг юм за шинэ бизнес эхлүүлэхэд хөрөнгөө хэрхэн шийдэх талаар ярилцвал гинэ. За ийм нэг асуулт байна те. Шинэ бизнес эхлүүлэхэд хөрөнгөний асуудал биш. Шинэ бизнес эхлэхэд та хөрөнгө бодох ёстой биш. Айдиа чинь байхгүй айгүй чухал. Энэ бизнес мөнгөтэй ч мөнгөгүй ч хөрөнгөний асуудал ерөөсөө биш цаа. Шинэ бизнес биш те. Мөнгөгүйгээр исэн ч гэсэн өөрийгөө тэжээх ёстой байдаг. Орж ирсэн орлого нь эргүүлээд эн бизнесийг хөгжүүлэх хэмжээний мөнгө болж хуурч чадж гин гэдэг хуургалт байдаг. Тэгэхээр нэг ч улаан төрөв бид нар олж үзээгүй байж ээж бид нар бизнес хийх гэж байхгүй байхгүй. Тэгэхээр олж ширж байгаа мөнгө чинь би одоо яг хэдэн төгрөг найдварт одоо жишээл би 10 төгрөг зориулаад 15 төгрөгөөр зарах юм болго. Зарахаар юм яг ачлаа. 15 төгрөгнийхөө хооронд би 15 төгрөг ороод ирлээ. Тэгэхээр 10 төгрөгийн зардалтай авчиж байгаа 5 төгрөгний л ашигтай байгаа байхгүй. 5 төгрөгийн төгрөгч эргүүлээ бизнесийг чи ашиг болчиж байгаа. Гэтэл би тэргээр чинь би өөрийнхөө амьдралынхаа одоо байрныхаа төрөөсний мөнгийг төлн тэгин ингэн гэл ингээл байж гаш. Хэдэн шиг 10 төгрөгний ямыг би 15 төгрөгөөр зарч чадчих гэж бодголцоо. Би 50,000 ширхэг 15 төгрөгний ямыг авч ин гэвэл би 25,000 юу лээ. Ингээ үржүүлээ гарч байгаа шүү дээ. Тэр мөнгө чи миний сарын төрөөс байгаа байхгүй. Тэгэхээр 10 төгрөгийн ямыг би 15-аар зарлаа гэд ашиг нь өндөр биш байгаа байхгүй. Айгүй том алдагдaltaй. Ягаад гэвэл менежментийн том алдагдaltaй. Бизнес чинь цэвэр ашигын бодлого нь алдагдaltaй. Прайсинг бодлого байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ би 10 төгрөгийн юм авч байгаа бол хизээч би 10 төгрөг 15 төгрөгөөр зарж болохгүй гэдэг юм мэдэх хэрэгтэй байгаа. Чи тгийж хөдөлмөлч 5 төгрөг олно гэдэг чинь чамд айгүй буруу юу байхгүй. Тэгэхээр тгийж их хөдөлмөрлөхөөс өмнө хөрөнгөө яаж хуваарлах уу гэж бодхоос өмнө тгийж их хөдөлмөрлж яаж би 5 төгрөг болох биш чиний шинэлэг сэтгүүгээр би болдог.
Энийг одоо жишээл би 10 төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд миний сэтгэлгээ, сэтгэхүй хамаг юмнууд одоо миний өөрийн бүтээлч ажил ороод тий би тэрийг 10 төгрөгөөр олдог юм а би 50 төгрөгөөр зарах. Тэгвэл би 40 төгрөг голоос нь олох байхгүй. Тэгэхээр 40 төгрөг хэрвээ би нэг ширхэг юм дээр би 40 төгрөг олж байгаа бол 50,000 ширхэгийг зарахад надад миний байрны одоо хоолны идэх уух юм би олох боломжтой болно байхгүй. Тэгэхээр систем нь маш уг нь энгийн. Чи эхлээд нэгдүгээрт шинээр бизнес эхлүүлж байгаа хүмүүс эхлээд би өөрийгөө тижээх ёстой гэдэг юм ерөөс ойлгохгүй байна. Амар сайхан эхлээд би одоо энийг ингээ гаргаад хүн тусалчих. Дараа нь би өөрөө очроо оли. No. Чи эхлээд хүн туслах гэж байгаа бол эхлээд чи өөрийгөө тижээх хэрэгтэй. Чи эрүүл байж хүндээ туслах байхгүй. Чи эрүүл биш байж байхдаа бид нар одоо юу гэдэг чи өөрөө өлссөн байж байхдаа чи өөрөө ядарсан байж байхдаа хүн туслах гэж бол аахгүй шүү дээ. Тэгэхээр чи чиний сэтгэхүй чиний тарих чиний амьдрал чинь зөв сэтгэжээ зөв химнэлтэй байж чамд ашигтай байж энэ бизнес чи юу. Тэгтэл бид нар хөрөнгө гэж бодоод материалын юм бодоод хөрөнгө орж ирээ мөнгө ороод ирлээ гэж бодъё. Тэрийгэ материалын зориулаа яваад идэг. Материал чинь биш чиний толгой чинь мөнгө хийх хэрэгтэй байхгүй. Чиний сэтгэхүй чинь мөнгө хэрэгтэй. Шинэлэх санаа чинь мөнгө хэрэгтэй. Гэтэл бид нар шинэлэх санаа чинь ерөөсөө юм хийгээгүй байхад энэ хитэн төгрөгөө яах нь вэ? Шаазгаа зүй болоод хийх газаргүй гэдэг шиг иш тишгээ бүгд яваад байгаа байхгүй. Тэгж байгаа бизнесүүд хөл дээрээ босож өндий чаддаггүй. Аягүй хүндэлттэй байдаг. Аягүй ашиггүй явж идэг. А бизнес чинь ингээ өсөөд явах боломжтой байжсэн ч гэсэн чи харахгүй байхгүй. Энэ бизнесийг ингэж биш ингэж хийвэл зүгээр юм шүү. Ингээд өөр санаа өгөхлөөр нөгөө үн чи хэрэгжүүлж чаддаг. Ягаад гэвэл энэ амар мундаг хүмүүсийн хийдэг бизнес вэ? Миний хийж чадах бизнес вэ? Би зүгээр мөрөөрөө 10 төгрөгийн юмгаар 15 төгрөгөөр зараад явчих. 5 төгрөгийн ашигтай. Гэтэл би нэмээд 50 төгрөгийн ашигт нь 50 төгрөг болгоод чи ингэж хийж ахна. Жохон хэцүү зам тэр нь. Гэхдээ ингэж хийж чадвал чи 50 төгрөгөөр хийж чадна гэж сэтгэл хэлээд өгөхлөөр нөгөө хүмүүс чинь би 40 төгрөгийн ашигтай ажиллаж чадахгүй хаа гэж айгаад идэг. Тэгэхээр сэтгэж чадахгүй хүн чи яаж энэ зориггүй байгаа байхгүй. Сэтгэж чадахгүй хүн чинь өөрөө яг тэрнийхээ арталт болоод байгаа ялгаагаа мэдэхгүй учраас нөгөө л 10 төгрөгийн ямыг 15 төгрөгөөр зараад 5 төгрөгийн дотор атиж амьдрах гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр би болохоор за 10 төгрөг гэдэг бол тэрийг тий өөрийнхөө сэтгүүгээр өөрийнхөө хийж байгаа чиний хийж байгаа бизнесийн урлагч нь үргэлжлүүлээ тэрийг 50 хүрэх үнцэнтэй болгох хэвээр. Чи тэр ажиллагаагаас сэтгүүгээ сэтгэж чадахгүй байгаа даа ч манай Монголд оюуны юм байхгүй. Бид нар яадаг вэ гэхээр маш их хэмжээний импортын бараа хийгээд байгаа. Зүгээр энд байж байгаа ямиг тим яач нэг нөгөө түүхий идэг тэгчээ ингэч. Тэрийг яг хөгжүүлээ тэр чинь үнц нь юусэн нэмэгдэхгүй байгаад байгаа байхгүй. Нэмэгдүүлэх ямиг чи өөрөө хийж чадахгүй байгаа даа учраас яах вэ? Чиний тархичин олох ёстой мөнгийг зүгээр тэр материал чи юусэн чи зүгээр А цэгээс Б цэг дээр зөөж ийн 10 гэдэг үнэтэй юм 15-аар явж ийн нэг 5 төгрөгийн шуналтай хүн байгаа байхгүй. 10 төгрөгөөр хямдхан авсан юм а чи 15 төгрөг ямар ч хүмүүс байлын үнц нь нэмэгдсэн юм байхгүй, шинээр сайжирсан юм байхгүй. Чамаг л тижих одоо нэг амар өрөлттэй байгаа байхгүй тий. За би жишээл нэг гутал гэдэг юм уу нэг аяга байлаа гэхэд энэ аягыг 10 төгрөгөөр авчиад 15 төгрөгөөр зарна гэдэг чинь над амар ашиггүй байхгүй. Тэгэхээр чи угаасаа ашиггүй болвол чиний бизнес ч үсэхгүй. Энд чинь тэр бодлтыг хийх аргыг бид нэр яриад шүү дээ. Тэгчээж бизнес чи явна. А хэрвээ чи юм хийгээд сэтгэж чадахгүй бол бизнес хийнэ гэж өөрийгөө худлаа яриад хэрэггүй болчихоо. Хэрвээ чи өөрийгөө зохицуулаад өөрийнхөө амьдралыг хараад өөрөө хатуужилтай юмнийхээ утга учирыг олох гээд асуултынхаа хариултыг олдог бол чи бит хоёр ямар ч том юмд ороход боломжтой болж байгаа хгүй. Чиний сэтгэхийг чи аягүй үнцэнтэй болоод. Тэгэхээр гол зорилго нь бизнес хийж байгаа хүн сэтгэхүй аягүй чухал. Сэтгүүгээ үнэлэх хэрэгтэй байдаг. Тэрийгээ үнэлж чадахгүй бол одоо яах вэ те? Ийм болчиход байгаа байхгүй айгүй хэцүү. Тэгэхээр амьдрал чинь ямар хүмүүс яадаг вэ? Хэцүү амьдраад байна гэхэлэр зүгээр л нэг А-аас Б-ийн оронд нэг ийм жижигэн сэтгэж чадахгүй дандаа хуулбарлцсан хүн болгоны ярьдаг ямиг хүн болгоны хийдэг ямиг өөр хувилбар ерөөсөй байхгүйгээ бодсон маш их хязгаартаа сэтгээд байгаа хүмүүс хайрцгийн дотор амьдраад байгаа хүмүүс ингэж хийгээд байгаа байхгүй. Бат Эрдэнэ тэгсэн байна те. Мөнгө биш итгэл бизнест хамгийн чухал гэнэ. Яа мөнгө чирэхтэй итгэлж чухал тий а итгэл гэдгээр би маш их юм яриад байгаа. Итгэл гэдэг нь зүгээр нэг хоосон итгэл биш хгүй маш их хэмжээний мэдлэг дээр тулгуурсан итгэл байхгүй юм мэдхгүй хүнд итгэлээ итгэж ийн гэд найдаад юм алдчихдээ шүү дээ. Тэг хүнд нь итгээд тэгэхээр тодорхой зорилго байгаа төлөвлөгөө байгаад тэр төлөвлөгөө маань бүтэнэ гэсэн итгэл маш чухал байгаа байхгүй. Хин нэгэн хүнтэй харилцлаа, хамтрагчтайгаа харилцлаа, тэр хүний итгэлийг даана, тэр хүний итгэлийг хүлээж авах гэдэг чинь аюу чухал хэсэг байхгүй.
үнэхээр чухал, бизнес итгэл маш чухал, мөнгнөөсөө илүү итгэл нь чухал. Гэхдээ итгэл дангаараа чухал бас биш. Тэ? Тэгэхээр асар өөр том ялгаатай цаа. За дараагийнх нь баг болж ажиллахад бие биеэ дэмжих яаж бие биенээ дэмжих вэ сэдэв гинэ. Бүсгүй Монгол гэд хүнээс сус асуулт байна. За баг болж ажиллахад хамгийн том асуудал нь нэг юм. Манай монголчууд баг болж ажиллахад бэлэн биш байдаг. Сэтгэл санааны хувьд ч гэсэн хүнийг дэмжиж сураагүй байдаг. Маш их яаж биенээ дэмжих үү гэж яриад байгаа. Яг үүндээ өөрийгөө мэдхгүй хүн хүний аясаар ялждаг. Дараа нь өөрт нь ингээд ашиг сонирхол нь зөрчилдөд байгаа юм шиг өөртөө ингээд хүнд баахант ойлгомжоогоо янз янзын одоо манжилж байгаа хэлэх стымаа хэлэхгүй байж аж тухайн үедний хэлээгүй байж дараа нь нэг асуудал болгоол тэрийг амар ингээ сенсац болгоол тэрэндээ гомдоод эргүүлээл нөгөө хүнээ бухдаг өөрийн хувийн хариуцлага байхгүй тийм зарчимгүй хүмүүс ингээд бизнес дотор ороод ирэхлээр айгүй хариуцлагагүй ажилдаг тэр өөрсдийнхөө хаана болж байгаагаа мэддэггүй тухайн байгууллагад одоо баг болж ажиллах биш багийг сүрүүлээддэг тэг багийн дотор ажиллана гэдэг чинь ямар хүнийг сонгох вэ гэдэг дээр маш чухал юм байгаа байхгүй тийм учраас бид нар манай дасгалжуулалтын академи гэсэн баг дотор оруулж ирэхдээ яг өөрсдийнхөө тренинг хийсэн манай хөтөлбөрт оролцоод өөртөө ажиллаад ингээд бидний хэлж байгаа ярьж байгаа юм яг хариуцлага үүрээс сурцсан болохгүй байгаа юм өөрөө засах хэмжээний тэнхэлтэй чадварлаг залуучуудыг авдаг байгаа. Тэгээ яагаад тэгж яана гэхэлээ тэрийг авахта одоо 100 хүн байлаа гэхэд 100 хүн манай багт орох халдгүй байхгүй. 100 хүнээс зүгээр 2-3 хүн үнэхээр шилдэг яг чадаад нь бодоод байна яг манай байгууллага дотор тохирох ганц хоёрхан хүн байгаа байхгүй манайх ажилд одоо хүнийг авъя хүн яа гэхээр зүгээр нэг азар тэр хүн тедэн төрийн цалин авах гэж байгаа гэж ажиллахсгүй энэ миний хийх ёстой юм энэ юмний чаддаг юм би юу гэж чаддаг юм бэ гэдэг бид нарт баталж харуулах хугацаа бид нар олгодог бас тэрний ха дагуу ажилдаг тэгэхээр баг бүрдүүлнэ гэдэг чинь зүгээр нэг азар бий болдоггүй тухайн хүнд өөрт нь ашигтай тэр хүн өөртөө зөв тохирох юм а хийж байгаа гэдгийг мэдчих үедээ манай байгууллагад бас давхар ашигтай юм хийгээд байгаа байхгүй тэрнээс ихэнх тохиолдолд хүмүүс байгууллагад ороод цалин авахгүй ч ажилладаг хүмүүс бол ерөөсөө баг дотор аягүй тохиромжгүй хүмүүс байдаг. Зүгээр өөрийнхөө одоо юу гэдэг өөрөө юу хийж чаддгаа ч бараг мэдэхгүй гэж баахан том том юм амлалцсан аягүй мундаг болох гээд байгаа юм шиг яриад байдаг. Гэтэл өөр яг ингээд тулаад нөгөө хүнийх нь үр дүн гаргаж чадахгүй бие бинийгээ дэмжигээ хүнээс л дэмжлэг хүсээд байдаг мөртлөөсөө өөрөө өөрийгөө дэмжиж ажиллаж чаддаггүй. Тэ хүнээс л одоо аягүй хэм хүсэл одоо би техсто ингэхсто гэж яриад идэг өөрийнх нь ярьсан амлсан прожектууд нь амжилт чаддаггүй ийм хүмүүс аягүй их байдаг. Тэгэхээр маш олон баг дотор хүнээс дэмжлэг хайх биш би өөнийгээ дэмжиж ажиллах гэхээсээ илүү тэр чинь аягүй сул дорой хүн байгаа байхгүй сул дорой хүн дэмжлэг байх дэмжлэгтэй байж яаж амьдрах гэдэг юм шиг сонсогдоод байгаа байхгүй чиний асуултан дээр. Тэгэхээр би болохоор хүн дэмжихгүй байсан ч гэсэн ажиллаж чаддаг хүн. Тэр хүмүүсийг сонгож багтаа ажил. Хүн өөрийг нь ойлгохгүйсэн ч гэсэн өөрийгөө ойлгуулж чаддаг. Хүн өөрт нь одоо юу гэдэг ачаалттай байсан ч гэсэн өөрийгөө тэ дайчлаад ингээд үр дүнгээ гаргаж чаддаг хүн. Тэр хүн чинь хамгийн баг болж ажиллахад аягүй сайн ажиллаж чаддаг байхгүй өөрөө учраа олчдаг. Тэгэхээр тэр багийг өөрөө удирдах аваа авчдаг сүулдэ тэ. Тэгэхээр хүнээс дэмжлэг гордог биш. Яг бие биенийг яаж дэмжих вэ гэхээсээ илүү яг хөө мэдээж эрүүл саруулаар ёс зүйтэй харилцсан л та. Гэхдээ яг өөрөө бие дааж ажиллаж чаддаг хүн хүний дэмжлэгийг авч чаддаг хүн хүнийг дэмжиж чаддаг хүмүүс гэдэг байхгүй. Тэгэхээр ажиллаад хөдөлмөрлөө сурцсан хүмүүс биш хөдөлмөрт сураагүй хүн гонгосон хүмүүс бизнес төр ажиллаж болдог. Тэгэхээр хүний сонголтоо их болгоомжтой байгаараа цаа. Тэгээл чи. Яа Зодгөр сумья тэгэж асуусан байна тий. За Чулуун Батар Чулуун Цэцэг жин хаа ёроо минь багийн үйл ажиллагаа дотоод зохион байгуулалт гинэ. Багийн үйл ажиллагаа маш эхлээд суурн аягүй илэн далангүй ил тод байх хэрэгтэй гэдэг багийн зохион байгуулалт хин юу игээд аа юу хийх гэсгүй хариуцлага нь хаана байгаа юм тий. Хин нь одоо энэ дээр энэ юм болохгүй боллоо гэхэд энэ хүнээс болоод нөгөө юм нь болохгүй боллоо гэхэд бусад багийн гишүүд нь яаж харцах вэ? Нэг дотоодын байгууллагын соёл гэдэр гэж яриад байдаг. Тэ тэр юм уу чи айгүй чухал хэрэгцээтэй байдаг. Багийн үйл зохион байгуулалтын дотор гэхэлэр бизнес болгон өөрөнгө гэсэн онцлогтой. Бага хүний нөөц, бага одоо багийн хүмүүсийн чадвар
одоо тэ чадвар чансаа туршлага мэдлэгээс шалтгаалаад өөр өөр хүмүүс үүждэг. Маш олон одоо манай Монголд хамгийн хэцүү хүндрэлтэйс гэнийг үүдэг вэ гэхээр хүмүүс мэрэгжлийн чанартай эзэмшдгүүгээс хулаад ажлынхаа байран дээрээ тэр мэдлэгээ ерөөс ашиглаж мэддэг хүмүүс үүдэг. Тэгэхээр ямар мэрэгжэлтэй ямар ажил хийж чаддаг чаддгүйгээ мэдэхгүй хүмүүс шинээр инвент өөрийгөө инвент хийх хэрэгтэй өлчдөг. Тэгэхээр нөгөө байгууллага дотор ороод ирсэн хүн чинь өөрийгөө цоо шинээр дизайн хийгээд яг өөртөө тохирох ажлуудаа хийгээд тохирохгүй ажлуудаа бойлуулах хэрэгтэй гэдэг. Мэргэжлэрээ сонгоод би ийм мэргэжлтэй гэж байгаа ч гэсэн тэргүүр амжилтанд хүрэхгүй юмс маш их байдаг. Мэдлэгээ ямар авьяастайгаа мэдхгүй яаж үйл ажиллагаа хийдгээ юунд авьяаст юу одоо юун дээр төвлөрч ажиллавал тэр хүнд өөрт нь таатай байдгүй гэдэг өөрийнхөө уур чадвар өөрийнхөө даймондыг гэдэг танайгүй ашиглаж чадаагүй илэрхийлж сураагүй хүн яадаг вэ гэхээр баг дотор орж ирэхлээр нөгөө зохион байгуулалтын одоо систем дотор орохлоор багтаж чадгалчдаг яаж ажиллах юм бэ тэгэхээр бид нар яадаг вэ гэхээр тест аягүй хийдэг хүн болгоны чадварын тохирч гэнүү энэ хийж гэнүү энэ хүн яг чадж гэнүү чадахгүй байна уу энэ хүн дэний ажилд таарч гэнүү таарахгүй байна уу энэ хүн богино хугацаанд яг энэ үр дүнгээ гаргахад төвлөрч чадж гэнүү чадахгүй байна уу энэ хүний фокус туу байна уу зүв байна уу тэгээ энэ хүний одоо хувийн амьдралынх нь асуудал нь энэ бизнесийн ч юм уу ажиллаа хийхэд нь саад болоод байна уугүй юу тэг энэ бүх юмнуудыг бид нар ялгаа салгааг нь аягүй сайн хардаг энэ үр дүнгээ гаргах хэмжээний сэтгэхүү бид нар аягүй их ярддаг тэгэхээр дотоод зохион байгуулалт гэхээс ярахаас өмнө гишүүн тус бүрийн өөрийнх нь хувийн бие даасан орчин нөхцөл нь бүрдэж ийн үгүй юу гэдгийг харах хэрэгтэй байдаг гишүүн болгоных нь өөрийнх нь хинбэ гэдэг дээр нь тулгуурласан юмыг хооронд нэвцэлдүүлж одоо том пазл нэвлүүлж байгаа гэсэн үг байхгүй тэг тэр утгаараа харуул арай өөр болчихно гэсэн үг за Оо ямар гоёгой асуулт асуусан дээ та идчих аваа. Тэ? За дараагийнх нь болохоор цэдэш баяр хүйт гэсэн байна. Бусад хүний өөг хараад шүмжлээд байдгаа хэрхэн зогсоох вэ гинэ. Оо эн чинь юм заа юу? Үнэнтэй хамааралтай. Би одоо дөнгөж сая хүн болгоны онцлогийг харж яваа гээд хүн болгон чамтай адилхан юусэн биш ээ. Хүн болгон чамаас шал өөр байхгүй. Тэр хүнийг Ягаад чи өөрчлөлт өөртөө адилхан байх гэж хичээгээд байгаа хөө өөрийнхөө хүссэн юмыг гүйцэтгэж байгаа байхгүй чи өөрийнхөө онцлогийг аягүй сайн таних хэрэгтэй нөр хүмүүсийн өөрийнхөө онцлогийг таниад өөрийнхөө ялгааг мэдээд ирэхлээрэ чи бусд хүмүүсийг шүүмжлэх болчтой ягаад гэвэл өөр хүмүүс чамаас өөр хүмүүс байхгүй өөр хүмүүсийн сэтгэлгээг ойлгоцсон бол сая чи 50 болж эхэлдэг өөрөө л бусдын одоо сэтгэлгээний энэ дээр ингэж байгаа юм биш энэ хүү яг энэ дээр байгаа даа чиний мэдлэг маш чухал хүнийг чи шүүмжлэх байгаа даа чиний чи юмыг хүнийг танихгүй байгаа учраас чиний гордлог чинь хэтэрхий өндөр байгаа хгүй өөр хүмүүсээс хэд өөр хүмүүсээс хэтэрхий өндөр гордлоготой хүн чинь яадаг вэ гэхээр тэр хүний чадахгүй юмыг хүсээд тэгээ тэрийг нь өгч чадахгүй байгаа учраас эргүүлээ шүүмжлэдэг байхгүй чиний гордоод байгаа юм чинь айгүй буруу байгаа даа буруу гэдэг юм уу те эхнээсээ чи хитрхийн өөдрөг үзэлтэй юм уу тийм байхгүй өөдрөг үзлэр энэ хүмүүс юм гоё байх хэвээр тех хэвээр гэсэн бодлоогоо да гэтэл тэр хүмүүс чиний төсөөлж байгаагүй өөр төрлийн авьяастай өөр төрлийн юмыг мэддэг өөр төрлийн юмыг чаддаг мөртлөөсөө чи тэрийг нь танихгүй байхгүй тэгэхээр нөгөө бодлын чи баг харанхуу алах чинь гэсэн чиний мэдлэг чинь харанхуу учраас чи хүнд хүмүүстэй зөрчилдөд байгаа байхгүй шүүмжилж байгаа хүн хизээч баг дотор бизнес дотор юм уу те байгууллага дотор ажиллаад явхад аюу хэцүү үүдэг чи хүмүүсийг шүүмжлээд хүмүүсийг танихгүй байгаа учраас чи хүмүүсийн буруу эсгүүдийг нь хараад байгаа байхгүй хүмүүсийн чаддаг эсгүүдийг нь хараад тэрийг нь зөв ашиглаж чадахгүй хүмүүс дандаа шүүмжлээд байгаа юм шиг харцаад тэрнээсээ болоод өөрийгөө ч зовоогоод өрөөлөгч зовоогоод байгаа байхгүй тэгэхээр чи өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй байна за дараагийнхан хоёр дахь асуулт нь болохоор ингэж асуусан байна те мөнгийг нэгт тавиад байдаг хүнийг нэгт тавьдаггүй болчихсон ихэнх хүмүүсийн чанарын талаар гинэ мөнгө эн чиний мөнгөний сэтгэлгээ байхгүй гэсний асуудал. Ярээсээ бид нар мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр чи орох хэрэгтэй байгаа байхгүй. Юу вэ гэхээр мөнгөний нэг тавиад энэ хүчээ бас л эн чинь шүүмжлэхгүй. Энэ хүнийг энэ мөнгөний нэг тавиад энэ трийг тэгээд энэ гэж боддог мөртлөөс яг мөнгөний чухлыг чи ойлгохгүй байгаа байхгүй. Энэ чиний өөрийн чинь хөөх юм. Мэдлэг боловсруулалтын дутуу асуулаад байгаа. Мөнгө чухал ч гэсэн чи хүнтэйг авцалтуулж харилцаж хэрэгжилж чадахгүй байж байгаа хүмүүсийг хүн байгаа байхгүй чи өөрөө тэгэхээр энэ хүнд мөнгө хэрэгтэй гэдэг хүлэн зөвшөөрөх байгаа чи өөрөө ч гэсэн мөнгөгүй явах гээд байгаа байхгүй тийм учраас магадгүй манай хөтөлбөрт оролцоогүй ч гэж магадгүй зарим хүмүүс мөнгөтэй мөнгөгүй хүмүүс ихэвчлэн одоо юу гэдэг мөнгийг шүүмжлээд байдаг хүмүүс дандаа мөнгөгүй явждаг ихэвчлэн
мөнгийг одоо мөнгөтэй юу яахсгүй. Тэгээ мөнгийг нэг тавилаа гэж уурлаад идэх мөртлөө гэсэн өөртөө шалдангүй гэдэг байхгүй. Хүнийг хүнээ гэж одоод яваад идэх. Гэтэл яг үндэ хүндээ бид нар зөв туслах хэмжээний юм хийдэггүй. Хүнийг одоо мөнгөгүй явж байгаа хүнийг өөшүүлээд өрөвдөөд ч юм уу яваад идэх мөртлөө гэсэн өөртөө мөнгөө зөв ашиглаж чаддгүй хүмүүс байдаг. Гэх жишээний маш олон асуудал байдаг. Тэгээ би чамаг мөнгөний сэтгэлгээн дээр энийг ирээс суратах гэдэг те. Өөрөө өөрийнхөө үн цэнийг олох талаар яг ялгаа авахгүй би чамд дөнгөс сайн нөгөө хэлсэн шүү дээ чи өөрийгөө хин бэ гэдгийг мэдгүй өөрийгөө танихгүй байгаа учраас чиний одоо авьяастай чадaltaй юм чинь зүв ашиглагдахгүй тэрэндээ тохирсон орлого чинь юу яахгүй өөрийнхөө үн цэнийг олно гэж байгаа бол чи өөрийгөө хин бэ гэдгийг таних хэрэгтэй байхгүй бүтээх хэрэгтэй тэрэндээ зориулаад хөрөнгө оруулалт хэрэгтэй байгаа тэрийг мэдгүй байж байгаа хүн өөрийнхөө үн цэнийг мэдгүй байхгүй тэгээм тэр үн цэнийг үнэлүүлээд мөнгө авч чадахгүй тий Тэгээ тийм асуудал үүдэг маш их нийгмийн айгүй том том проблемууд энэ дотор явагдаж шүү цаа. Энэ цэдэш баярхуу. Энийг өөртөө чи бодож байгаад айгүй сайхан одоо юу гэдэг тусгаад бодоод үзэрэй цаа. Шингээгээд үзэрэй. Тэгээд яа би чамайг ямар ч хэсэн цаг алдахгүйгээр манай мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт чиний асууж байгаа асуулт болгон амар том одоо юу гэдэг аюултай тохионоо сонсогдоод байна цаа. Тэгэхээр чи тэр ерөөсөө айгүй сайн ажиллах хэрэгтэй нүхээр юу яриад байгаа юу хэсэж байгаагаа мэдгүй хоосон циклтэй байна. Ингиж явж байгаа хүн явж байгаа тохиол чиний чи айгүй олон жил ийм алдаагаа давтаад яваад байгаа нь айгүй харамсалтай байхгүй. Тэм учраас яг би чамаг манай хөтөлбөрт оролцоод бие даагаад өөртөө ажиллаад яг өөрийнхөө чиний ойлгож байгаа ойлголт чиний мэдгүй байгаа юм чинь чамаг ийм хэцүү байдалд амьдруулад байгаа гэдгийг ойлгож хэрэгтэй. За За амьдралын жинхэнэ зорилгоо яаж тодорхойлох вэ? Өөрийнхөө давуу талыг яаж олж нээж өнгөлөх вэ гинэ? Энийг би яг уу дахиад төрүүчийн юутайгаа ялгаагүй өөрийгөө олно тэгнэ ингэнэ гэж асуулттай амар холбоотой. Би чам мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт оролцсон гэлчээ. А одоо юу гэдэг жинхэнэ зорилго гэд чиний жинхэнэ зорилго чи яг юу юм бэ гэдэг дээр бид нэр дасгалаа ажилуулна. Маш олон дасгалууд ажилуулад чиний маш олон чиний ойлгоцсон ойлголтууд чинь чиний жинхэнэ зорилгоо зорилгоо биш нэг төр зүрийн юмнуудыг бариулж агуулад ингээ хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр чи тэрнийхээ шалтгаануудыг аягүй сайн мэдхээс хавуулаад чиний амьдралд програмчлагдсан чиний тархийг угаацсан байгаа янз янз юмнууд байгаа шүү дээ. Тэ мэдээлэл асуудлууд хүмүүс чамд хилцсэн юмнууд чи багтаа айц чинь бүх юм чинь чамд аягүй их нөлөөлөд байгаа байхгүй. Тэгээ ирэхлээр бид нар яг жинхэнэ өөрийнхөө хийх ёстой юм биш өөр хүн чамааг чамаг ингэхгүй бол болохгүйгээ хилцсэн юмнуудыг чи барьж аваад хийгээд байгаа учраас жинхэнэ зоригтой биш чи хэрэггүй юмнуудыг аягүй хийж яадаг. Тийм учраас би чимгийг энэ юмнууд дээр жоох ажиллаад үзэрэй гэдэл чи тийм ээ. Яа. За өөрийгөө давуу талыг яаж олж нээж өнгөлөх вэ гэж байна. Яа. Манай хөтөлбөрт оролцоод манай юмнуудаар суралцаад ирэхлээр чиний давуу талууд чи энэ юм байна гэдэг чи угаасаа дасгал ажиллаад ирэм чи. Хүн болгонтэй адилхан биш чиний мэдлэгий чинь бид нэр үргэжүүлэх хэрэгтэй нь тий ямар ямар өнцгтэй байд ямар ямар ялгаатай байд хүмүүс яаж сэтгэдэг байгаа чи яаж сэтгэдэг байгаа тэрийг хараад ойлгоод эхэлжүүл чиний алдаанууд чинь засагдах хэрэгтэй байхгүй тэгэх юм бол буруу одоо бид нэр ихвчлэн өөрийнхөө давуу талыг мэддгүү учраас тий сул талтайгаа холж утгаад хэрэглээд байгаа сул талуудаа би чи таниад болиулаад ирэхлээр давуу тал чи асаж эхэлдэг. Давуу тал чи гялзаж эхэлдэг. Чиний онцгой сайн юм чи алига одоохондоо танихгүй байж байгаа үед давуу талыг олж илрүүлээгүй учраас чиийтер давуу тал сул тал чи холилдсон явж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр сул тал чи холилдоод явж байгаа хичнээн чи сайн хүн байж болох ч гэсэн чиний сул тал чи чамаг алдаа хийлгүүлээд чи тэрэндээ сэнсрэгдээд байгаа байхгүй юу? Давуу тал чи ерөөсөө зөв хэрэглэгдэхгүй ашиглагдахгүй а чи өөрөө таньж эхлээд би ийм давуу талтай учраас гээд тэрэн дээр итгээд тэрийг зөв ашиглаж сурсан үед чинь сая чиний юм чинь гарч ирнэ. Давуу талыг чинь юу вэ гэдгийг би чамтай өөртөө чи ярьж ээж болно. Мэдээж ойлгомжтой. Би тэр хүнд би чи ийм давуу талтай хүн байна гэж би хэлж чадахгүй байхгүй. Тэ? Чи өөрийнхөө давуу талыг олох хэрэгтэй. Тэгэхээр чи би чамаг илүү манай хөтөлбөр ч юм уу манай дасгалжуулалт юм дээр оролцоо цаг алдахгүй оролцоод өөрийгөө юу тэгэлч тий. За ямар энэ хүмүүс ээ? Би энэ гоёгийн асуултууд асуусанд их баярлалаа. Хариулчлаа зарим хүмүүс дээр тий. За. Өөр ямар юу нэ? Миний энэ өнөөдрийн лайвыг сайхан хэрэг болж ийн танарт гоё асуултууд байна уу? За.
Бизнес хийгээ жаал өртөө болоод мөнгө бодоод байна гинэ. Яа. Бизнес хийнэ гэдэг чинь өртөө болохын шалтгаан биш байхгүй, мөнгөтэй болох шалтгаан ч байх ёстой байхгүй. Тэгээд бизнесээ хийж байгаа аргачлал чинь буруу болвол чи битэр улам өртөө болоод идэг. Жи бид нэр хийж байгаа үйлдэл чинь аргачлал чинь чамаг илүү мөнгөтэй болох ёстой. Аргачлал чинь буруу болвол яа харахгүй чи улам мөнгөхгүй болно шүү дээ, тий. Тим учраас би чамаг аргаа сайжруулахын тулд манай хөтөлбөрт оролцгоо хэлчихэе. Бис оюуна уянга ойлья гэсэн мэн тий. За уран байгаль оргоо тэгж юм би юнесээ суралцах мэдлэг чадвараа дайчин ажиллаж баг бүрдэх байх гинэ. Яа бид нар яг тиймд ураа дэх хүмүүс аягүй хилдэг байхгүй юу? Тэг би юнесээ дайчлаа ажиллана тэг ингээд энэ дандаа нэг одоо юу гэдэг мантра мандат өгнүүд болчиход байгаа байхгүй ураа өгнүүд болчиход байгаа мөртлөө яг практик юу гэсэн үгээгээд өдөр тутмын юм дээр хэрэглэгдэж чадахгүй байгаа. Тэгэхээр бид нар би юнесээ дайчлаа ажиллана гэж нэгэхээр бид нар мань хоосон болчоод яг амьдрал дээр бид нар төрцөн хүмүүс бол яаж ч тэрийг ойлгоод байгаа юм шиг мөртлөөсөө хэрэгжүүлж чадахгүй болчиход идэв шүү цаа. Тийм учраас тэрэн дээр бас бид нар айгүй их алдаа гаргад юм л. Ариуна дуугаа тэгж юм вау маш гоё сэдв. Яг одоо энэ л бидэнд хэрэгтэй байгаа. Бид сэтгэж сурах талаар ямар мэдлэг ямар мэдлэгтэй билээ дээ гинэ. Яс яг зөв. Яа. За солонгол авт гэсэн мэн сайн уу? Сайн байна уу? Дөнгөж сая таны бичлэгийг сонсоод л байж байлаа гэж чинь. Сайн байна. Мөндөг хөхтэй тий. За Стив Джобс шилдэг баг бүрдүүлэх талаар олон чулууг нэг саунд хийгээ сэксрээд байл бат бүх мөлгөр хідэн чулуу үлдэж бусад бат бүх бүш хэсгүүд бутарч ис болдог. Сайн баг бүрдүүлэх нь үнэтэй адил гэсэн байдаг. Манай нөхцөлд энэ хэр хэрэгжих боломжтой вэ? Бизнесийн лидерүүд ажилтнаа энэ байдлаар шигших боломж Монголын нөхцөлд хэрвэ гинэ? Яа, манайхан ийм байхгүй амар эмзэг өөрийгөө хөгжүүлээгүй юм тийм амьдралын хат байхгүй хүмүүс багт орчихлоор ингээ яолоод янгнод гонгнод ерөөсө хүнээс үг сонсож чадахгүй ингээд яваад байдаг. Миний энэ байхгүй гадаадад бид нар Стив Джобсын юун дээр яагаад энийг бүрдүүлэхэд аягүй байдаг вэ гэхээр Стив Джобс өөрсдөө аягүй сайн тийм брэнд бүрдүүлсэн энэ байгууллагад ороод ажиллахад энэ хүн болгоо орохыг хүсэж байгаа байгууллага шүү дээ. Хүн болгоо энэ стандар бахархал болсон тийм гоё байгуулгын соёл эдэр бүрдүүлсэн учраас хүмүүс ороод манаа ч гэсэн тэх боломжтой. Гэхдээ эхнээсээ тэр хүмүүсээ яагаад энийг хийх гэж байгаа урай мурай ч аягүй сайн тодорхой ойлгож аваад яагаад бид нэр лаазан тийж байгаа сэксэрч байгаа юм шиг бас тэгж бас биш л дээ. Гэхдээ нөгөө бодлын би үндэ аягүй илэн далан үнэнчээр харилцаа өгнүүлж сурах хүмүүстэй байгаа даа. Би үнийг аягүй сайн мэддэг хүмүүс би үнээсээ эмзэглэл өлчдөг. Би өөнийхөө хэлж байгаа үгийг өөнт төглөл гомдоол тий. Эргээл ингээл хэрүүл хийгээл ингээл өмөлзөө явчихдаггүй байхгүй. Тэгэхээр би үндэ итгэж чаддаг багийг бүрдүүлнэ гэдэг нь одоо яг энийг хэлээд байгаа байхгүй. Эсрэг утгаараа би үнийхээ сул талыг хэлж чаддаг болохгүй байгаа ямиг ярь чаддаг эргүүлээд тэрний хадагу үрд дүнгэш бизнесээ шаардаж чаддаг болно гэдэг чинь асар том багийн зорилго байгаа юм. Тэргийг хийж чадаагүй би багийнхныхаа одоо би энийг хийж чадаагүйгээс болоод манай багийн энэ зорилго маань биелэхгүй болчлаа шүү дээ. Одоо би яана гэдэг юмдээ хариуцлага үүрч чаддаг хүмүүсийг би болгоно гэдэг чинь байгууллагын одоо өөрсдийнх нь банк хийх ёстой ажил үүдэг байхгүй. Тэгэхээр байгууллагын дотоод соёл дотроо энийг бид нэр оруулах хэрэгтэй. Энийг хийх боломжтой. А гэхдээ натуралны бол биш нэгэн жоохон ажиллагаатай байж ээж хийгдэн. А гэхдээ төгс төглдөр имийг ерөөсө гордоод хэрэггүй нэг юм. А тэг янгуучлдаг хүмүүсийг биш одоо юу гэдэг юм аягүй сайн мэддэг. Энэ манай байгууллага одоо тэр тухайн байгууллага нь өөрөө хийж байгаа юм аягүй сайн тодорхой мэдж байгаа тохиолдолд хүнээсээ зөв шаардлага тавьж чаддаг бол тэгж шаардлага тавьж байгаа тохиолдол нөгөө бизнесийн одоо юу гэдэнтэй тэр одоо юм дотор шигшигдэж байгаа хүмүүс маань яагаад гэдгийг аягүйсан ойлгоод өөрийгөө хөгжүүлээд яваад байдаг тэр чаленжаар дамжуулаад нөгөө хүмүүс ч өөрсдийгөө сайжруулах хэрэгтэй байхгүй хэрэггүй юмудаа гаргаж хайж байгаа янз янзын дэми юм цаг гарцдгаа болоод гонгондгоо болоод хин нэг үүнийг буруутгадгаа болоод хүнд худлаа ярдгаа болоод энэ бүх юмнууд ч одоо энэ Стив Джобсын хэлээд байгаа шилдэг багийн чинь нэг хэсэг юм аахгүй. Тэгэхээр маш олон тохиолдолд манайхан аймаг өрөвдөлтөө царайлан нэг хүн тгээ илчүүл одоо яана намааг л доош нийлээ намааг л тэгчлээ гэдэг аюу хийгөөтэй байгаад байдаг учраас ажиллаа хийж байгаа биш яг мэрэгжлийнхаа шаардлагатай гэсэн ямиг гүйцэтгэж хийхтэй биш нэг янгуучлахтай амир их яа да барилтхаас таахалцахтай их цаг гаргаад идэг. Юурээс бүрэн фокус хийгээд ажлынхаа чанар чансыг гаргаж ир чаддгүй.
тэгэл нэг тэгж янцгалж байгаа хүн яаж өндөр цалин авах юм бэ те? Яаж гоё байгууллагад орох юм бэ? Тийм учраас маш том байгууллагууд ерөөсөө хүмүүсээ аягүй шигшдэг ерөнхийдөө. Одоо ямар нэгэн одоо санхүүгийн одоо ковид боллоо гэдэг юм уу те, эдийн засгийн хямрал болоход энэ муу хүмүүсээ гарах шүүлтүүрүүд их гардаг. Том байгууллагууд ерөөсөө чадварлаг сайн инженерүүд авч үлдээд муу хүмүүсээ гаргаж ирдэг. Тэгээд тэр үлдсэн хүмүүсийнхаа цалингийн нэмээд гаргасан хүмүүсийнхаа одоо тий ажиллаа хийж чадахгүй гомгнод байгаа хүмүүсээ одоо юу гэдгийг тий хүмүүстэй цалин өгөхө болж эхэлдэг тий. Тэгээд тэр хүмүүсийг бүтээмжээр нь шалгаруулдаг тим системтэй болоод эхлэхээр яадаг вэ гэхээр энэ маань айгүй өөрөөр нөлөөлж эхэлдэг тий. Тэгээд ийм нэг ялгаа одоо Монголд үйлдвэрлэх юу яах, энийг хэрэгжүүлэх боломжтой ариуна хийх боломжтой, а гэхдээ нилээх ажиллагаатай тий. Гэхдээ тэрийг үнэхээр сайн манлайлагч нар хийж чадна, хийж чадахгүй бол биш чадна. Хийх аргачлалаа айгүй юу гэдэг нь байгуул маань айгүй сайн тодорхойлоод гаргаад өгчүүл айгүй амархгүй тий. За болж гин. Яа, вау, amazing. За онлайн сургалт байдгүй гинэ. Манайх яг одоо зарлж шít ган төмрөө. Миний лайвын заавраар ороод үзэх юм бол онлайн сургалтын бүртгүүлэх линк нь байгаа за. Тэгээ энэ хөтөлбөрт оролцоод танилцаад бүртгүүлээд ирээрэй зэ. Тэгээ утасны дугаар нь болохоор 9915653 7715653 гэдэг дугаараар залгаад юу аваарай зэ. Юу бүртгүүлээд аваарай зэ. Бат ундрах гэж яг хүлээж байсан мэдээлэл байна. Баярлаа гэж байна. За ашгүй. Тэгээ бизнесийн энэ асуултууд аягүй их байд энэ дээр бид нар аягүй их төөрөгдөд байгаа байхгүй. Тэгэхээр тийм учраас та нартайгаа энэ сэдвийг их ярьчлаа. Тэ. Өөр асуултууд байна уу? Гайгүй. Асуулт байвал асуу. Би одоо ганц нэг асуулт байвал хариулаад тгээ гарыг тий. А би түрүүн бас нэг ийм асуулт байсан. Би тэрийг энэ бизнестэй хамааралгүй нэг асуултыг би алгасан явцсан санагдаад энэ ирчүүдийн юу гэсэн асуулт байсан нь. За би хараатахаа заая. За ирчүүдийг ганцаардлаас үүдэлтэй ямарваа нэгэн зүйлд хит донтолд өөрийнхөө талаар илэрхийлж чадахгүй гацаа тэднийг ойлгохын тулд ямар байх ёстой вэ гинэ. Би энэ нэг ирчүүдийн талаар нэг лайв хийсэн штэ тий. Ойлголцохгүй байна уу? Ирчүүдийг ойлгохгүй байна уу гэл үу тийм нэртэй лайв байгаа чи тэрийг үзчихээрэй. За оюун юмсрэ. Тэрэн дээр аягүй хариулт нь өгцөн байгаа за. Тий. За. За би нэг юм юусэн. Бид нар ингэж байгаа байхгүй бас нэг юм байна да. Буруу юм хийж байгаа хүнийг бид нэг монголчууд их өөхшүүлдэг. Буруу юм болж гэн, буруу алдааг нь бид нар засагтлаас нь энийг яаж давтахгүй байх вэ гэдэг яриаг бид нар өрнүүлэх биш. Бид нар айгүй замбраагүй юу яадаг. Одоо жишээл буруу юм хийцээ одоо хүнийг бид нар өмөрдөг, өрөвддөг, тэ? Одоо юу гэдэм би нэг тим пост яг өнөөдөр тавьжсэн юм. 2 цагийн өмнө тавьсан пост юм. Тэгээд энэ яадаг вэ гэхээр нэг юм болохгүй байгаа үнийг нөгөө муулж болохгүй, нөгөө хүнээ дэмжиж гээд магтж гээд ингээд яриад манжлаа явчдаг учраас бидний манжилж байгаа юм чинь тэр хүнийг улам ингээд нялцгааруулад гачин юу болж байгаа болохгүй юм гэдэггүй. Энэ хүн чинь сайн хүн байгаа ингээд худлаа нүүрэн дээр нь худлаа магтаад байгаа мөртлөө яг тэр хүний буруу болж байгаа ямиг нь хэлж чаддаггүй байхгүй хүмүүс. Яг энэ дээр чи ингээд байгаа юм биш үү гэдэг ямиг ярих зориггүй хүмүүс их байдаг учраас тэр яриаг бид нар өрнүүлдэггүй учраас Монголд буруу юмнууд ингээд улам явагдаад байгаа. Буруу юм хийж байгаа сайн нэртэй хүн буруу юмаа давтаад яваад байгаа хгүй. Хүн арахад сайн хариул бид нар бүгдээрээ сайн хүн шүү дээ. Би ч сайн хүн, чи ч сайн хүн тий. Чи яг үүндээ нэг одоо ад чөтгөр биш байхгүй. Нэг амьдал зөв юм хийж хэлсэн, сайн юм хийж хэлсэн гэдэг сайн хүн гэдэгтээ өөртөө ихтэй байгаа. А тэгтээ бид нар бүгдээрээ сайн хүн ч гэсэн бид нар алдаа гаргадаг байхгүй. Тэгтлэр тэрийг алдаа гаргасан үедээ тэр сайн хүн гэдэг дээрээ бодож явахтаа биш харин гаргаж байгаа алдаатайгаа тулаад харьцах хэмжээний зоригийг гаргаж байгаа хүн чинь одоо юу гэдэг хор уршигтай юмыг тарихгүй байгаа даахгүй. Монголын нийгэмд манай Монголын нийгэмд миний нэг амар анзаарсан юм нь болохоор сайн хүн гэж яриад байдаг мөртлөнгөсө хэрэг тариад байдаг асуудал үүсгээд байдаг. Энд тийнд асуудал үүсгээд нэг л их сайн хүн яваад байдаг хүн туслах гэж туслаад байдаг тэл
зандаа хийж байгаа юмнууд нь дандаа нэг айгүй болох бодлогогүй те юу гүн чи муу биш ээ гэхдээ чи буруу үйлдэлүүд амир хийгээд байгаа байхгүй. Тэгээ буруу үйлдэл хийх үед нь бид нар тэр хүнээ сайн гэж харуулах гэхичээгээд нөгөө үнэ нь алцгааруулад ингээд тэр хүнтэйгээ ярьч чаддаг миний асуудал биш тийм биш юм биш гэе яваад идэгтэл яг үндэ бид нар Монголын нийгэмд нөгөө сайн нэртэй хүмүүс чинь алтаа харгаад асуудлаа хин нэгэн хүнд ялцаагаад тэргийг шийдэхгүй шийдэх шийдлийн байхгүй яг гаргаж байгаа тэр алдаагаа үргэлжлүүлээ яваад байгаа нь айгүй аюултай байхгүй. Тэр чин баг юу гэдэг хоньны арьс нөмөрсөн чон байхгүй. Тэ нэг л сайн хүн шиг ажиллаад байгаа мөртлөнгөөсөө би бол сайн хүн би чам тусалдаг. Тэгээд чи намайг одоо баг ингэж хэлж болохгүй тэгэж яваж болохгүй гэж яриад байдаг мөртлөнгөөсөө сайн хүн царайлаад байгаа мөртлөө ардуур нь хорлолт хийгээд байдаг тэ. Зориуд биш ээж болно. Гэхдээ нөгөө хийж байгаа алдаанууд нь яг нөгөө өнөө хорлоод юм нөгөө би одоо үйл ажиллагаа орчин нөхцөлөөр хорлоод байдаг. Айгүй муу хэв маягаар ажиллаад байдаг. Тэгээ муу хэв маягаар ажиллаж байгаа хүнийг бид нар одоо юу гэдэг нь те тэрийг бид нар ярьж зохицуулж шинжлэх юмнуудаа хийж чадахгүй сайн үнгээ манжлах үед манай Монголын нийгэм айгүй их сайн үнээр дүүрсэн юм шиг мөртлөө амар муу нийгэм байгаа байхгүй. Айгүй муухай амьдралтай нийгэм, айгүй их муу муухайгаар дүүрсэн нийгэм амьдрал байгаа. Яагаад гэвэл бүхэн болгон сайн гэвэл зөвхөн туслах ёстой, амиа удаж болохгүй, тэгж болохгүй, ингэж болохгүйгээ баахан нялцруулсан мөртлөөсөө ялгаа салгаагүй мэдгүй. Нэг бол амар сайн үнгээ тулшраад, нэг болхоор амар муу үнгээд алхаад үст зод зовоо те одоо юу гэдэг шоронд хор юм уу муусаа алуурчныг те үхэж үйл таарсан юм юу гэдэг үлээ нэг сошиал дээр бид нар тиймэр юмнууд агих байгаад байдаг шүү те. Тэгэхээр энэний ха ялгаа одоо жишээлбэл муу сайн хязгаар нь хэтэрхий их тулшраад байгаа байхгүй. Нэг сайн үг гэхээр тэр чигээр алдаа гаргадгүй юм шиг. Тэгэхээр бид нар сайн хүн байсан ч гэсэн алдааг нь бид нар ярьж чиж энэ алдаануудыг засаж залруулах талаар өөрийгөө би сайн хүн гэдэл бодчдаг. Тэгэхээр би энэгээр ингэж яваад юм гэл өөрийгөө л нэг чи алдаа гаргана гэдэг чинь чи муу юм болчихж байгаа бас биш байхгүй. Тэгэхээр зүгээр л алдаагаал цэвэрлэе явчих. Алдаагаал асуудлаа залруулаа явчих. Хэрвээ чи одоо өөрийнхөө одоо хичнээн авьяастай чадалтай хүн байж гисэн жоохон сул талаасаа болоод энээсээ болоод чи мөнгөндөө өрлөгөн байгаад байдаг. Эсвэл энээсээ болоод чи жоохон ингэж уурч өврээд идэг бухимдаад идэг бол тэрийг л засчих. Тэгээ тэрнтэйгэл ажиллаж. Тэрнээсээш би чамаг бүр муу юм болчлоо гэж хэлэхгүй байхгүй. Хамгийн гол нь чи сайн үг хэврээ гэхдээ нэг жоохон жоохон юмнуудаа жоохон юун дээр тэгээд чамаг одоо жишээл байгууллага дотор баг дотор ажиллаад явж байгаа хүмүүс яадаг вэ гэхээр нэг хүн муулчлаа л энэ хүнийг үзээ ядаал тэр хүн намайг тэ чи энийг чадахгүй байх гэж хэлсний төлөөстэй баг амар эго яриад өнгөрөөл тэ одоо баг би хүнээр амьдралаа залахгүй хүнээр юу гэхээ залахгүй малахгүй гэж ингэ балаараа явчихдээ шүү дээ тэ. Тэгэхээр бид нэр яг энийг тэ хүнээр юм заалах тавш бид нар яг алдаа гараад нэг жижигхэн болоод үйлдэл яхаа тэр яг тэр цэг дээр нь л хараа сурчих. Нэг амир хитрүүлээл туушруулаад амир ингэж яадаг тэгдэг байхгүй ингэдэг байхгүй нэг жоохон таалагдж исэн юмныхаа одоо аюу гой таалагдж исэн том юм байж хад нэг жоохон таалагдахгүй юмныхаа төлөө ингээл сенсац үүсгээл ингээл эргээл бид нар ингээд тогтургүй байгаад байдаг. Эднэр маань яг боловсралгүй үний шин чанар ухамсаргүй үний шин чанар эргүүлээд яг бид нар юу гэдэг нь сайн хүн болох гэж хитгчээл сайн хүн эн чинь муу хүн штэ гэж ингээд батлах гал хитрхийн их туушраал тий би ч гэсэн та одоо өнөөдөр би лайв хийгээл ингээд та нартай ярьж байгаа би ч гэсэн заримдаа муу юм хийж байгаа байхгүй тий би ажил дээр анхаарал төвлөрөөд ингээд юм хийж байгаа одоо хаяа хүүхдүүдтэй цаг гаргаж амжтдаггүй та нартай өнөөдөр би лайв хийхдээ гэр бүлийнхаа үнтэй би цаг гаргахгүй гэр бүлийнхаа үнийг хохироцсон гэдэг байхгүй заримдаа би төгс биш байхгүй а гэтэл гэр бүлийнхаа хүнтэйгээ ингээд яаж явах орондоо би зарим нэг хүний одоо тий асуусан юм өмд хариулах завгүй хайчж байгаа байхгүй та нарт тусалж би амжихгүй шүү дээ тий гих чинь тэгэхээр би сайн хүн бас биш байхгүй бод та хүний бодоод байгаа шүү хүн болгоно таалагдал хүн болгоны хийгээл төгс төлөр юм биш байхгүй тэгэхээр би сайн хүн байж болно гэтээ надад бас муу одоо ингэдэг муу дадал аваад байгаа байхгүй тэг би эсвэл орой унтах ёстой цагтаа унтахгүй өөрийгөө ядраачаа дараа нь би ядраад ингээл уурладаг ч юм уу тийм байж болно шүү дээ би бас тэр чинь миний мууд дадлын нэг багхгүй би сайн хүн байж байгаа ч гэсэн муу үйлдэлүүд хийлээгээд намайг сайн хүн тэр чигээрээ сайн хүн байна гэсэн үг шүүхгүй би хор уршигтай амиг одоо юу гэдэг юм би сайн хүн байж болно гэхдээ би одоо юу гэдэг юм те жоохон хэтрүүлж уугаад ч юм уу санамсргүй байжгаад нэг асуудал үүсгээд явчлаа гэж үү тэг би тэр чигээр муу юм бас биш байхгүй. Т
Тэгээ нэг удаа үйл хийчлэгээ би муу болчихж байгаа биш байхгүй. Нэг миний нэр хүнд бүр амар сөнөөл болохгүй болчихж байгаа юм биш байхгүй. Хэтрүүлж байгаа юм бол ерөөсөө манайхны яг тэр нэг сайн хүн ч гэсэн алдаа гаргадаг, муу хүн ч гэсэн сайн юм бас хийдэг байхгүй. Тэ энэ хоёрын балансын хооронд тууширахгүйгээр бид нар тэ сайн үнөө муу үнөө гэж одоо нэг хэтрүүлэхгүйгээр тэр нэг жоохон болохгүй байгаа хэсэг дээрээ жоохон сайжруулт хийх ухааныг бид нар гаргаж сурах хэрэгтэй байна. А тэгж чадж байгаа бол одоо ишил том зорилгын төлөө би их бага хэмжээний золиос бид нар гаргаж байгаа байхгүй. Их бага хэмжээний одоо жишээлбэл жоохон олон цагаар ажилладаг ч юм уу, эсвэл юу гэдэг нь мөнгө төгрөгөө одоо зөв одоо нарийлах ч юм уу, тэ зарим нэг хүмүүс уучлаараа би болохгүй байна. Ноо гэж хэлээ татгалзах ч юм уу. Тэ зарим нэг хүмүүсийг одоо бүр өрөөсөө тэ бүр өөрөөсөө харилцахгүйгээр өрөөсөө хааж агаад тэг блоклж хагаад цөөхөн хэдэн үнтэй ажиллах хэрэгтэй байгаа хгүй. Тэгэхээр нөгөө надад блоклосон хүн чинь намайг муу хүн гэж бодож байгаа хгүй. Өөстэй намайг да гэв нь шүү дээ. Тэг би тэр хүний зүгээс бол сайн хүн биш байхгүй. А гэтээ тэр хүн ч гэсэн миний зүгээс сайн хүн биш байхгүй. Тэгэхээр тэр утгаараа харах юм ааш юм бид нар те. Сайн үнө муу үнө одоо ямар нэгэн хор уршиг байж гэнэ үеэс надад таалагдахгүй бол таалагдахгүй байгаад байна. Гэтээ би намайг тэр чигээрээ сайн үнө муу үнө гэдгийг хин ч хэлэхгүй байхгүй. Ийм нэг ялгаа одоо би чамаг яг энэ өнцгөөс хин нэгэн хүн буруу юм хийчлээгээд муу хүн бас биш тий сайн хүн байлаа гээд одоо сайн хүн байлаа гээд алдаа гаргадгүй буруу юм хийдгүү гэсэн үг шүү байхгүй. Тэгээд маш олон хүмүүс өөрийгөө сайн хүн болох гэж хичээдэг, өөрийгөө хэлээ гэсэн үг хэл чаддгүй, зориг өрдгөө зориг гаргаж чаддгүй гэж дараа нь би сайн хүн болох гэд намайг энэ хүн ашигтлчлаа гэж байгаа юм шиг ингээд сонь юм үсгээдээд тий. Тэгж ярьж байгаа тэр хүнлүү тэгж дайрч байгаа хэсэг чинь өөрийнх нь муу гэдэг хэсгийг илэрхийлээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энийг маш олон талаас нь харж ойлгож сурах хэрэгтэй байгаа. Туушрахгүйгээр боловсралтайгаар юмыг ухамсартайгаар харилцаж одоо үйлдэл хийж сурах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэ тэгж чадахгүй бол бид нар ямар юм нэ сайн хүн байгаа ч нэмэргүй шүү дээ тий. Яа. Тэгэхээр сайн хүн байсан ч гэсэн сайн чигээрээ бай гэх юм бол нэг ялгаа нэм дэрлээ тий. Зөв. За чулуун батар чулуун сэгдэж энэ монголчуудаа гараасаа хөтлөөд явж байгаа юм шиг гэрэл гарган зүг чиг оюунд нь луучин болж байдаг Моникада баярлаа гэж зүгээр ёоком баярлаа урам өгсөнд. За хурлаатар тгсэн байна үн цэнтэй зөвлөө өгч жагаад баярлаа нэрээ би топ шүү гихтэл бэлэг хэрэггүй хэ я сайн байна хурлаатара я таны бизнес хэр амжилттай яваа вэ гинэ ой би амжилттайгаа ярил амжилттай л яваад шүү тий майка буин жаргал тий яг ямар өнцгөөс нь алиг нь амжилт гэж хэлээд байгаа амжилт гэдгийг чи тодруулаад хэлээд өгдөө тий маш олон тохиолдолд хүмүүс тэгж өө миний бизнес амжилттай байна гэл амжилт гэдэг чинь нэг тийм амар овоолц цагаал ингээл тий юу яагаад явж байгаа биш шүү дээ тий ямар ч гэсэн би амжилттай явж байна тий чи өөрөө юу гэж тодорхойлохоос маш их шалтгаална чи өөрийнхөө зорилгоос ч их шалтгаална тэгээд хүнд харуулах гэж ерөөсөө би бизнес хийдэггүй би чадах хэмжээгээр өчнөө мянган хүний амьдралыг өөрчлөөд ингээ өнөөдөр лайв хийхдээ би амжилттайгаар л хийгээд шүү дээ. Тэ онголтоод унчихгүйгээр я болох боломжоор би өгөөл явчихжээ. Тэ өнөөдөртөө бол би ямар ч гэсэн амжилттайгаар энэ лайвыг хийчихлээ шүү дээ. Интернет ажиллаад байна, тог тасрахгүй байна, тэ. Миний компьютер техник ажиллаад байна, дуу хоолой сайн сонсогдоод байна. Энд чинь амжилтхгүй өөрөө. Тэгээд дэр утгаараа яс амжилт гэдгийг чи юу гэдгээс чинь л хэлэлт галгах цаа. За За тэгээд өнөөдрийнхөө лайвыг өндөрлөе. Танарт хэрэгцээтэй юм ярьсан гэдэг байх гэж их найдаж байна. Өнөөдрийн юуг сонссон хүмүүс манай хөтөлбөрт оролцъё. Миний бизнес хөтөлбөрт оролцъё гэвэл яг одоо бид нэ бүртгэл хийж байгаа. А бас нэг юм нь 10 сарын 2-нд Улаанбаатар Entrepreneur Social гэдэг ивент манд болно. Тэгээд энэ дээр бүртгүүлэхийг хүсвэл манай Facebook хуудасаар харж агаад бүртгүүлээд линкээр нуруу танилцуулаад ороод ирээ зэ. Тэ? За тэгээд энэ юун дээр ивентийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээг манай хуудсан дээр байгаа шүү заяа. Энийг аягүй сайхан танилцаад яваад ороод ирээ зэ. Тэ? За. За тэгээд нэг иймэрхүү байгаад байна. Өнөөдөр ихөө лайвыг ингээ өндөрлөчихье. Ба бай.